За, юу яцгаана охидуудаа? Юу яа? Охидуудаа, өнөөдөр гоё хоолнд оръё. Төхөө. Дэлгүүрээ хаачих, зүгээр бөөнөрөө сайхан өнөөдөр Ladies Night гэдэг их чинь хоолнд даа. Зүрх минь догдолж байхад чи хажууд байна. Хүш. Би түр над нүд амч яатсан юм бэ? Хөхөрцөн байж унтчих юм уу чи? Эрүүл мэндээ бод. Залуу байгаа дээрээ нойроо сайн ав. Одоо над нүдний чинь доогуур хөхөрсөн байгаа дээр энэ бол энэ гоё Америк тос тань. Энийг хэрэгэл авч яв заа юу. Хөөе, чи энэ ээждээ энэ цайнаас энэ нөгөө хүн хорхойтойтой аймар гоё юм анар манартай цайнууд майнууд байгаа штэ. Кофе уудаггүй. Гоё эндээс эгчиндээ гоё кофений машин сонгож монгоод өөрсдөө энэ хайруулын таваг маваг чанартай юмнууд хэрэгэл. За гаръя, өлсөөд байна. Бү яад нэг мөсөө агаар салхинд гараад 7 хоног амарч л та. Тэгээ ажна shop page дээрээ хүргэлтийнхаа юмнуудыг сайн гаргачих заа юу. Бүү нар гаръя. Хөөе. Хой Болгоо гаръя. Хүүш, Дөлгөөнөө эгч. Дөлгөөнөө эгч ээ. Яа. Захирлаа босооч. Яасан юм бэ? Юу яасан гэж Дөлгөөнөө эгч бараа мараагаа захиалахгүй юм уу? Тэгэл захиалчааж тань чи хүн унтаж ш наа чи. Дэлгүүр мэлгүүрээ эсвэл хаачвал яа дээ? Бараа мараагаа захиалъя л да. Өө, захиалчааж дээ. Миний тэр утасны кодыг гаргаад өгдөө эсвэл дугаар байгаа над карго захиалга Америк бараа, Солонгос бараа гээд Мөнгөний яаж байгаа юм бэ? Миний Face ID-г уншуулаад тэгээд авчааш дээ эсвэл. Манайхаас бус бүх газар чи өдөр шөнөгүй live-дал өдөр болгон ингээл та болохоор баахан юм ингээл оруулж ирж ингээл унтаал тэгэл тэрийг өөрөө идэд байгаад байх юм. Чи юу гэдэг вэ? Би бараа оруулж ирж байгаа юм чи эндээсээ өөрөө идэн штэ. Идэж болно өстө. Дөлгөөнөө эгч гоё таниулъя л да бараагаа. Тэгэл тэртээ тэргүй Costco бараа гээл одоо хүмүүс зөндөөл идэх болцсон байна шүү дээ. Зүгээр шүү дээ. Чинь явлаа ер нь. Та тэгээ дэлгүүр мэлгүүрээ өөртөө мэдээд өөртөө эсвэл тэр live майв хийгээд өөртөө яасан. Эгч чинь ерөөсөө нэг яа сар салхинд гарч тэр тэгээд өөртөө мэдээд хүргэлт мөргэлт зохицуулж ирсэн. Юу захирлаа. Яг мэдүү тайван бай заа юу, зөв зүгээр. Мэд, өчигдөр би чамайг над каргон дээр үүрийн 4 цагт ир гэсэн чи яасан бэ? Юу Дөлгөөнөө эгч ээ. 3 өнгөрөөгөө таарсан шүү дээ. Now I tell you who I am. Say my name, say my Энэ дээр одоо энэ сарын цалин бол үнэхээр хэцүү байна миний дүү. Юу захирлаа 3 сар цалингүй ажиллаа шүү дээ. Цалингаа авъя л та. Хүүхдийн баяр боллоо шүү. Ийм байх юм бол залуу хүн цаашаа явах хэцүү л дээ миний дүү. Би ямар чамд юу ч өгөхгүй гээд байгаа юм шүү дээ. Чамайг сайхан энэ Америк бараанууд аваа яваа. Эгчийнх нь бараанууд чанартай чи мэдж байгаа шүү дээ. Тэгж байхад чуналдаад л 3 сарын цалин гэдэг чинь юу гэсэн үг юм бэ миний дүү? Залуу хүн ийм чуналтай бол хол явахгүй шүү миний дүү. Залуу хүний замын хүзүү урт шүү. Би ийм залуу хүмүүст ёстой дургүй муухай шуналтай юм хийхгүй байж ич ингээд мөнгө нэг юм аймар сонин балиар хүүшээ миний дүү юунд уйлд юм бэ? Би яасан юм бэ? Чамайг зохиц зодоод байгаа юм уу? Би тэр эрхэлдэг газараа очиж эрхэлнэ шүү хөөе. Чадахгүй болвол ер нь бол больчихож болно шүү. За болидоо Дөлгөөнөө эгч. Хөөе, хөдөлмөрийн хууль гэж байдаг шүү миний дүү. Ажил хайж явбал ямар хариуцлага тооцох уу? Эгч чинь чамайг цагдаагийн үүднээс салгахгүй байж чадна шүү миний дүү. Чи өөрөө л эхэлсэн шүү. Яв яв. Яв яв миний дүү. Бай. Битгий надтай харьцаарай. Чи өөрөө эхэлсэн шүү миний дүү. За баяртай. За болно. За яв яв. Чи дээр хөө яаж паацсан гинэ хүрээ чи. Яа яа. Хөөе, хулгай хийх гэж байгаа бол миний дүү гоё нарийн ажил аа. Чи камертай. Бүгдээрээ баркодтой тоотойгоо байгаа шүү дээ миний дүү. Сайхан шөтөлж эхэлнэ бүгдийг нь бид ая. Ахиж тэхүү хулгайч минь чи. Ахиж тэхүү хулгайч минь чи. Гоё уран байл та. Уран нүднээс далдуур хулгай хийх хэрэгтэй байгаа байхгүй чи. Хулгай хийх гэж байгаа бол эгчдээ зүгээр хэлээд ав. Фактлаад Facebook дээр тавьчих шүү энэ камерыг чи бичлэгийг хулгайчдыг олцгооё гэ групп хүртэл бай шүү цаан чи. Ямар сувдаа тонгуур сувдаач гинүү. Тэр шиг хулгайч тэг хүрээ чи. Ойлгоно штэ нэг хэдэн бараан дээр эгч нэг голоо цохиод байж ихгүй штэ яаж ч удсан. Өлсөөд идэм бол хэлчихье. За юу. Юунда айд. Тэгээд муухай царайлчтай нэг жоохон үг хэлэхээр даахгүй. Зүгээр. За юу, хэлээд авч гол нь би та нарыг хэлээд авах юм бол уурлахгүй штэ. Яаж ч удсан. Байна. Найз нэг стрип бар нийт юм уу гэж бодоод урагш нь том тэрэг явуулд юм уу? Эсвэл одоо цемент зард юм уу? Обоо бас аймар ашигтай байдаг гэж байна. Ер нь бүгд л алаал бүгдээрээ л баяжаад байна штэ. Тийм үстэй. Өглөө бүр өдөр бүр хэдийг яаж болох вэ гэж толгойгоо. Бид нар л мэдэхгүй яваад байдаг болохоор хүүхнүүд чи бүр 5-аас 10 бизнестэй байж идэв. Тийм машин зарыг, алт зарыг, болохгүй бол мөнгө төгрөг хүлд юм уу яад юм секс shop бас алдаг гэж. Чи бодлоо мааждаг, малтдаг, түлхдэг, яадаг юм пингэрдэг яасан юм бүр ерөөсөө тэр чи хүнээс ухаантай болцсон юм байна тэр секс shop-ийнхан чи бүр. Унтж байхад нь мөлхөж орж ирээд вибратораараа өөрөө дотроосоо халаадаг ч гин үү. Бүр ерөөсөө янз бүр байдаг юм байна. Спикер дээр бүр монгол хэлээр чи бодлоо муу охиныг шийтгэн, муу охиныг шийтгэн энэ тэр гээд бараг алгаддаг юм гар мар байд юм шүү. Сая Costco алдаг гэдгийг сонсоод би Costco оруулаад ирлээ. Чи хөшөө тэгээ манай дэлгүүр дээр хүрч ирээд энэ үзээ. Найз нь бүр энэ Солонгос нойлын цаас мас чи яг ерөөсөө нэмэлтгүйгээр зарж ш. Тий. Манай хүн чи өдөрт 5 ба 0 салахгүй. Тий. Тэгээд нойлын цаасны зовлонг ойлгоод бас гайгүй чанартай юм хямдхан зарчий гэж бодоод байгаа. Солонгосын нөгөө гоё гоё одуудын чи ингээ хэрэглэдэг юмнууд хүртэл ингээд найз дээр байх. Зүгээр л хүрээд ир заа юу. Хүрч ирээд өөрөө сонгоод хүссэнээ ав. Манай дандаа нөгөө Америк, Солонгос гоё ориг бараанууд байгаа. Тийм, чи энэ одоо урд талын их наядаас тийм Баян Монгол хорооллын яг хажуу талын Саруул хотхоны 118 дугаар байрны Ажнаа шоп гэ ерөөсөө андашгүй энэ хавийн ерөөсөө бүх хүүхнүүд мэдж байгаа. Тийм, чи бүр амжихгүй бол энэ Яармагийн салбар малбар руу очивол авсан ч болно шүү дээ. Тэгээ бүр ажил чи амжихгүй найз дээр ирч чадахгүй бол онлайнаар захиалаад авчиж болно. Ажнаа гээд пэйж байгаа. Гол нь чанар. Тийм, миний найз чи манайхыг сайн дагаж заяа. Манайх хэвээ бүр хаяа хаяа бүр цөм цөм хямдрал орно. Тийм. <laughs> Тийм, сүсэглээл байж гэдэг шиг найзынхаа барааг тэгээ сүсэглээл авахгүй. Чи манай пэйжийг ерөөсөө дагчих заяа. Ерөөсөө уулз найз нь энэ бараануудаас аваад очив. So tasty.